I help with my family. I help with my family. Ah, you help your family. Yes, good. I help my family. Okay. Tingus, do you go jogging with your family? No, I don't. No, you don't. Okay. Qamarsa, do you fly a kite with your family? No, I don't. What do you do with your family then, Qamars? I do homework with my family. You do your homework with your family. Ototla, what do you do with your family, Otos? Тэр бүлийнхэндээ юу хийдэг вэ гэж байна. За тэр хичээлээ санаад юу хийдгээ хэлээрэй багш та. I юу хийдгээ хэлээд with my family. Can you hear me, Otos? Сонсож байна уу, Otos? Сонсож байна. За сайн байна. What do you do with your family, Otos? I go jogging. You go jogging with your family. Good. Next one. За өнгөрсөн хичээлээр бүгдээрээ өглөөний цанда юу иддэг талаараа ярилцсан. Тэрийгээ давтыг. Гомарл. What do you eat for breakfast? I eat burger for breakfast. How about Silmoon? What do you eat for breakfast, Silmoon? I eat bread for breakfast. You eat bread. How about you, Otos? What do you eat for breakfast? I eat eggs. Okay, you eat eggs. Өглөөний цайндаа гэдэг юу гэж хэлээ? For breakfast гэж хэлсэн тийм. Тэгэхээр бүтэн өгүүлбэрээр хэлвэл I eat eggs for breakfast гэж хэлэх нэрштэй бодлоо. Okay, Tinkus. What? За хин нэг нэг бас өглөөний цайндаа юу иддгийг хэлж сурсан шүү дээ, тийм? Өөрийгөө хэлж сураад мөн бусад хүмүүс өглөөний цайндаа юу иддэг? За тэгвэл Tinkus, what do you eat for breakfast? What does your father eat for breakfast? My father eats bread for breakfast. Good, excellent. How about you, Otos? What does your mother eat for breakfast? What does your mother? За багш нь father гэдгийг нь солиод mother гэж асууж байна, тийм? Ээж нь өглөөний цайндаа юу уудаг вэ? What does your mother eat for breakfast? Одоола? Ачаа хэлээрэй. Одоола? My mother. За тэгвэл юу гэж хэлэх вэ? My mother eats eggs for breakfast. Good job. My mother гэдэг дээр ганцхан өөрчлөгдөх юм нь юу вэ? Eats гэдэг нь s үсгийг залгаж байна, тийм үл үгэн дээр. Well done. Okay. Hello, Satnam Garch. Good morning. Hello. How are you? How are you? Харин чигээр авч. За. Өмнөх хичээлүүдээ бүгдээрээ асуултуудаа давтчихж байна. За, Satnam Garch багштай хариулаарай. Асуулт асуусан багш нь. За багшийнхаа асуултанд хариулъя шүү. За. Энд дээр бичгдсэн байгаа асуултуудаас асууж байна. Do you eat eggs for breakfast? Сатнам дарч. Do you eat eggs for breakfast? Сатнам дарч. Энэ хариулт нь идэг бол ингэ хариулла. Аа. Чанга хэл нөө. No. I don't. За сайн байна. Чи өглөөний цайндаа өндөг иддэггүй гэвэл би иддэггүй гэвэл no I don't гэж хариулах нь тийм ээ. Okay, well done. Next one. Отос. Do you drink milk for breakfast? Отосла? Yes, I do. Yes, you do. Good job.
За сайн байна хүүхдүүдээ өнгөрсөн хичээлүүдээ маш сайн санаж байна. Одоо хэдүүлээ. Let's start our new lesson. За шинэ хичээлээ үзье. Today we are learning about fruit names. За хамгийн эхлээд багштайгаа хамт жимсний нэрнүүдийг давтаад хэлье. За чанга давтаад хэлье шүү. За ёо багшийнхаа хэлсний дараа repeat after me. Banana. Багшаа надад зүйнийг хэлнэ. Wow, that's nice. Одоо олон жимсний нэр байна те. За нанасаа бас суралцаарай. За ёо гомрлоо. Good one. Okay. Next one is apple. Apple. Mm-hmm. Orange. Apple. Orange. Strawberry. Strawberry. Okay. Next one. Grapes. Pineapple. Mango. Watermelon. Pear. За энэ үгийг pear гэж уншихгүй хүүхдүүдээ pear гэж эгэр уншиж шүү за. Pear. Okay. За одоо бүгдээрээ юмсныхаа нэрийг сурсан бол хамтдаа зургийг хараад автаж хэлцгээе. За. Садамдарч what fruit is this? This is. This is. Ямар жимс юм? Banana. За хэлээ шүү. This is banana. Good job. This is a banana. Well done. Садамдарч. Good job. Next one. Омарл. What fruit is this? This is apple. Mm-hmm. This is an apple. Good job. Kingis, what fruit is this? This is orange. This is an orange. Good job. Silmune, what fruit is this? Strawberry. This is a strawberry. Well done. How about Utwal? What fruit is this, Utwal? Hi, Utwal. Чанга хэлээрэй. За, усан үзмийг юу гэж хэлж байлаа? За, өмнө нь мэддэггүй байсан бол өнөөдөр арай шууд нэг үзээ санахгүй байх те. За, тэгэхээр омарл хэлээд өгөөрэй. What fruit is this? Grapes. This is grapes. Grapes. Good job. За, удвал давтаад хэлээрэй. Grapes. Grapes. За, суднам дорж давтаад хэлээрэй. This is grapes. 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 За, сайн байна. Well done. Next one. Tingis. What fruit is this? Тингсэ? Чанга хэлээ шүү Тингис. Санахгүй байвал багштай санахгүй байх гэж хэлээрэй. Аа, за санахгүй байх гэж юм. За тэгвэл Сэлмөн багштай Тингис хоёлаа туслая. What fruit is this? Pineapple. This is a pineapple. Okay. Тингисээ юу гэж хэлдэг гэж юм? Pineapple. Ананас жимсийг pineapple гэж хэлэх нь вэ, тэ? Good job. Монголоор хам боргоцоо штэ, тэ? Okay. Next one. What fruit is this? Qamaral? Mango. This is this mango. This is a mango. Good job. What fruit is this? Satnam Darch? This is watermelon. This is a watermelon. Melon. Melon. Watermelon. Okay. Bitch fun. Ah, сайн байна. Хүүхдүүдээ юугаа? Энэ хичээлүүд бүгдээрээ видеогоор орсон байгаа учраас багш нь зөвхөн одоо танилцуулж байгаа юм заа ёо. Тэгэхээр гэртээ хэдэн удаа чамаагүй давтаж үзээд шинэ үгсээ цураад давтаж хэлээ шүү заа. Тэгээд даалгавраа хийн шүү. Okay, next one. What fruit is this? Сэлмүүнэ. This is a pear. This is a pear. Good job. Well done. За бүгдээрээ нийтдээ
хитэн жимсний нэр суруу. One pear, watermelon, mango, pineapple, grapes, strawberry, orange, apple, banana гэд 9 жимсний нэр сурсан байна. За одоо харин эдгээр жимснүүдээ ашиглаад бүгдээрээ би тийм юм дуртай гэж би тийм юм дургүй гэдэг өгүүлбэрийг хамтдаа хэлж сурцгаа. А like I like гэхэр би дуртай I don't like гэхэр би дургүй гэсэн үг. За ямар жимсэн дуртай дургүйгээ энэ хичээлийн төгсгөл хамтдаа хэлж сурах нь нэштэй хүмүүстэй. За шинэ үгсээ давтыг бүгдээрээ. За удвал дуртай гэдэг үгийг юу гэж уншиж байна? Уншаарай. Дуртай гэдэг юу гэж хэлдэг байна? Like. За би дуртай гэвэл I like гэж хэлэх нь байна, тэ? За тэгээд дуртай зүйлээ ард нь хэлэх нь байна. За жишээ нь би альман дуртай гэвэл юу гэж хэлэх нь гомдлаа? Би альман дуртай гэхийг юу гэж хэлэх нь? Жишээ I like apple. А би альман дуртай гэвэл жишээ өгүүлбэр нь багш нарт нь бичижээ. I like apples. Үгүй ээ, тэ? За, дургүй гэдгийг юу гэж уншиж чинь саднам дөржөө? Don't like. А тэгвэл би альманд дургүй гэвэл юу гэж хэлэх нь вэ? Бүтэн өгүүлбэрээр. Don't I don't I don't like. I don't like. Apples. За. Дургүй гэдэг үгийг өөрөөр бас юу гэж хэлж болох нь вэ? Dislike гэж хэлдэг юм шүү дээ, тийм үү? I dislike гэж бас хэлж болох нь шүү. За. I dislike apples. Айлгаар ч хэлсэн болно. За. Соронзон болт сонсож байна уу? Чиний яриа сонсогдохгүй байна. Соронзон болт. Микрофоноо шалгуулаарай. За цэлмүүнэ чи дуртай юу гэж асуувал юу гэж асуух нь вэ? Do you like? За чи альман дуртай юу гэвэл юу гэж асуух нь вэ? Do you like apples? Good job. За энэ нь асуулт нь ахна нэ, тий? Асуухтаа болохоо do you like гэж асуух нь. Чи дуртай юу гэж байгаа учраас you гэх нь тий? Do you like apples? Okay. За хамгийн сүүлийн үг нь болохоо which буюу which гэдэг асуух үг. Аль гэсэн утгатай асуух үг байх юм байна. За уншаарай. Саднамд орчо энэ үгийг уншаарай. Ямар асуух үг гэсэн бэ? Юу ч уншин гэсэн. Which. За which гэхээр аль гэсэн утгатай аль нь? Олон юм дундаас аль нь вэ гэж асууж байгаа тохиолдолд which гэж асуух нь байна тийм үү? За бүгдээрээ одоо эдгээр үгнүүдээ асуултанд оруулаад хамтдаа асуултанд хариулцгаая. За багш нь жишээ нэгийг хариулж өгье. Do you like bananas? Удуулаа юу гэсэн үг лээ? Do you like bananas гэвэл? Like. Чи банана дуртай юу гэсэн асуулт байна те? За чи юу гэж хариулсан бэ удуулаа? Do you like bananas? Yes. Okay. За яаж хариулж болох нь вэ? Хоёр төрлөөр хариулж болох нь хүмүүд ээ. Нэгдүгээр short answer буюу богино хэлбэрээр хариулж болох нь. Тийм ээ, би тэгдэг гэх юм бол yes I do. Үгүй би тэгдэггүй гэвэл no I don't. За эсвэл уртаа тийм ээ би бананаа дуртай гэж хариулж болох нь. Эсвэл үгүй би бананаа дургүй гэсэн хэлбэрээр. За юу гэж хариулах нь вэ гэвэл do you like bananas? Yes, I do. No, I don't. Short answer for you. Богноор. Уртаар болвол yes, I like bananas. No, I don't like bananas. За, сорцсон болт одоо сонсогдчихэ шүү. Одоо. За, одоохоо. Okay. За, дараагийн асуултыг. Асуултаа. Багшийнхаа нэр дурдсан хүүхдүүд нь хариулах нь шүү. За. Okay. First person is Qamarl. Do you like apples, Qamarl? Yes, I like apples.
Good job. Next one. Silmune, do you like oranges? Yes, I do. Yes, you do. Good. Otol, do you like strawberries? Yes, I do. Good. Well done. Next one. Sodnamdarch, do you like grapes? Yes, I do. Well done. Давртаар юу гэж харуулах вуулаа Sodnamdarch? Yes. Yes, I like grapes. Yes, I like grapes. Ah. Энэ өмнөх нь энэ strawberries, grapes. Grapes гэхгүй шүү Sodnamdarch. Дахиад багшаагаа даваад хэлээрэй. Grapes. Grapes. Good job. Next one. Саранзанболт. Do you like pineapple, Саранзанболт? Pine, yes, I do. Yes, I do. За, бид нар Саранзанболто ямар жимс нь дуртай вэ гэдэг асуултанд хариулаад би тийм юм дуртай, би тийм юм дургвэ гэдэг асуултыг хариултыг өгч сурж байгаа шүү. За, юу энэ хичээлээ? Жимсний нэрнүүдийг бас сурсан. Okay, Tingis, it's your turn. Tingse, do you like mangoes? Yes, I do. Good. Next one. Again, Tilmun, do you like watermelon? Watermelons. Okay. Yes, you do. Good. Tingis? Do you like pears? Yes, I do. Yes, you do. Okay. За одоо бүгдээрээ харна. Өөрсдийнхөө яг жинхнээсээ ямар жимс нь дуртайгаа хариулт сурцгаая. За, багш нь жишээ хэлж гэнэ энэ дээр. Which fruits do you like? Гэхдээ чи аль жимснүүдэд ямар жимснүүдэд дуртай вэ гэсэн асуулт шүү. За, хүүхдүүд ээ. Which fruits гэхээр ямар жимснүүдэд дуртай вэ? За, багш нь болохоор I like bananas, grapes, and apples. Ийм гурван жимс нь дуртай ах нь тий. За энэ дээр анхаарах нэг зүйл нь хүүхдүүд ээ. Олон зүйлийг дурдаж хэлж байгаа тохиолдолд юмнуудаа дурдаж хэлээ. Жишээ нь bananas, grapes гэд хамгийн сүүлийн хэлэх зүйлийнхаа өмнө and гэдэг бас гэдэг энэ англи хэлний юуг авах нь шүү. За ёо. Холбоосыг авах нь. I like bananas, grapes and apples. За хэрвээ чи хоёр жимсэнд дуртай гэж хэлэх юм бол I like bananas and grapes гэд дунд нь and авах нь. Ойлгосноо? Okay. Now, let's start from Omarl. Which fruits do you like, Omarla? Өөрийнхөө дуртай гэж хэлээ шүү. Энд дээр байгааг нь унших хэрэггүй заа. Which fruits do you like? I like watermelon. Bananas and strawberry. Okay, good job, Gomaral. Well done. Nice answer. Next one, Sodnamdarch. Which fruits do you like, Sodnamdarch? I like bananas and apples. Good job. Nice answer, Sodnamdarch. Next one, Саранзанболт. Which fruits do you like, Саранзанболто? Микрофоно нэгэрэ. Багш нь эндээс нээж болохгүй нь. Okay, now, which fruits do you like? I bananas, apple. Okay, за I гэж шууд хэлэхгүй те би дуртай гэдэг үгээр мартаж болохгүй штэ Sodnamd Саранзанболто. I like bananas and apples гэж хэлэх нь те. Good job. Next one Odula. Which fruits do you like Odul? Odula, which fruits do you like? Orange. I like orange. За ганц жимс бол orange гэж шууд хэлчих болно тий. Well done. Next one.
Angus, which fruits do you like? I like apple. Good job. Well done. За харин одоо бүгдээрээ дараагийнх нь хамтдаа ямар жимсэнд дургүй вэ гэдгээ хамтдаа хэлж сурцгаая. Okay. Are you ready? Багш нь асуухдаа which fruits do you dislike буюу чи аль жимсэнд дургүй вэ гэж асуусан. Та нар хариулахдаа I don't like it. Дургүй жимсээ хэлэх юм. Хэрвээ бүх жимсэн дуртай болвол заавал дургүй гэж хэлэх байхгүй шүү. За өгчтөө те. Okay, let's start with Satnam Darch. Which fruits do you dislike? Satnam Darch. Гэж хариулах нь. I don't like pears. Pears. Okay, чи өөрийнхөө хариулъя шүү. За ёо. За чи pears дургүй юм уу? Clear-ын дургүй юм уу? Саднам дарч аа. Okay. Okay, good job. Next one. Одвал, which fruits do you dislike? Grapes. За бүтэн хэлбэрээр хариулаараа бодлоо. I don't like. I don't like grapes. Grapes. Good job, Odwell. Well done. Pingus, which fruits do you dislike? Ay. I don't like get дургүй жимсээ хэлээ. Эсвэл чи бүх жимсэнд дуртай юм уу, Pingus? Дургүй жимсэн. Ay. Like mango. Okay, you don't like mangoes. Okay, good. Next one. Sismune, which fruits do you dislike? I don't like Sismune, I don't like it. I don't like. Тийм аха харагд. Хач ч үтлмэнэ. Чи бүх жимсэнд дуртай юм уу эсвэл? I don't like mango. Oh, you don't like mangoes. Me too. Okay, next one. Комарал, which fruits do you dislike? I don't like kiwi. You don't like kiwi. Okay, good job. Өнөөдөр kiwi гэдэг жимсийг үзүүлээгүй те хэвлээ. Тэгээ бүгдээрээ мэдээ штэ те. Well done. За, соронзон болт. Which fruits do you dislike? Микрофоно нэгэрэ багшин чинийх инээ чадахгүй нь. Яхи. Which fruits do you dislike? Гэт багшин чамаас хамгийн дургүй жимсийг чи асууж штэ те. Тэр чи хариултаа I don't like гэд дургүй жимснийхаа нэрийг хэлэх нь байна. Don't like гэдэг маань дургүй гэсэн үг тийм. За хэлээрэй сонцом. I don't like cherry. Cherries. Good. Well done. За хамгийн сүүлийнх нь хас тэнгэрэ багштай хэлээрэй. Which fruits do you dislike? За хариулт нь энэ дээр жишээ I don't like гэж хариулах нь шүү дээ тийм. I don't like. I don't like. За I don't like гэд ардаас нь дургүй жимсээ хэлэх нь байна тийм. За сайн байна. Багш нь бас энийг видео хичээл болгоод оруулсан байгаа хас тэнгэрээ хичээлдээ орж ирэхдээ цагтаа орж ирнэ шүү. Заа ёо. Дараагийн хичээл дээр. Асуух бол хоцроод ээ шүү. Окей. За ингээд бүгдээрээ дуртай болон дургүй жимсээ өнөөдрийн хичээлээр хэлж сурлаа. За 3 дугаар эхний 2 видео хичээлийг багш нь давтлаа. 3 дугаар хичээл нь хүүхдүүдээ юу шүү? Жимсний салаад хийх талаар багш нь видео хичээл оруулсан байгаа. За жимсээ угаах, жимсээ арилгах, хэрчих, жимсээ холих,
жимсэн дээрээ тараг нэмэх гэсэн нийт 5 шинэ үйл үгтэй үйл үг сурах байгаа шүү тэр хичээлээр заая. Нарийн үн цаа. Зам гэвэл яаж ордог хичээлэн зам гэвэл яг гэвэл классрум руу юу? За гом арал түр үлдчихэж байгаарай заая. Энэ хичээлийн дараа ээж аавд нь багш нь заагаад өгөө энэ дээр харуулад өөр классрум руугаа ороагүй хүүхдүүд байвал үлдээд заалгаж болно багшаараа за. Окей. За бүгдээрээ чиний хичээлээ сайн гэртээ давтын шүү заая. Goodbye everyone. See you on Friday. Тавдах өдрийн 11 цаг 12 цагаас уулзцгаа нэ хүүхдүүд ээ. Тавдах өдрийн 12 цагаас цагтаа орж ирцгээн шүү заая. За одоо гоо марал түр үлдчихээрэ. Багш нь.